Өнөртнөөс уламжлагдсан үнзийлэх шөрөөлөөр тэртээ алтан хуримаа хийтэй хамтдаа амьдарсан баасан эрдэнэ чимэг нарын хэвлэлтийн ёслолын үйл ажиллагаа албан ёсоор нээгдлээ. За, ингээд манай Савь дүүргийн дэлгэцийн өргөнөөс одоо алтан хурим, мөнгөн хурим, очир хурим, одоо сууд хурим хийж байгаа ахмадууддаа бас ийм хүндэт өргөмжлийг одоо дурсгадаг уламжлалтай. Тэгээд ингээ хүндэт өргөмжлөө та хоёртоо гардуулъя. Баяртай байна. Тэгээ Сонгон дүүргийн засаг даргын тамгын газар гэрэл хүслийн ордон 31 дугаар хонооны нийт бие бүрэлдэхүүнд нь одоо энэ баяр өдрийн мэндийг дэвшүүлье. Үнэн зөвийн хорвоо хос зүрхээр ижилслээ.